你叫什么名字？我叫 Khashoggi. Чиний нэр хэн вэ? Намайг Кашожи гэдэг. 你是老师吗？我不是老师，我是学生。Та багш уу? Би багш биш ээ, оюутан. 你是中国人吗？我不是中国人，我是美国人。Та хятад хүн үү? Би хятад хүн биш, Америк хүн. 他是谁？他是我的汉语老师。他叫李伟。Тэр эмэгтэй хэн вэ? Тэр бол миний хятад хэлний багш. Түүнийг Ли Юэ гэдэг. 你是哪国人？我是美国人。我是中国人。Та аль улсын хүн вэ? Би бол Америк хүн. Би бол хятад хүн. 他是谁？他是我的同学。他呢？他是你同学吗？他不是我的同学，他是我的朋友。Тэр хэн вэ? Тэр бол миний ангийн найз. Харин тэр эмэгтэй? Тэр чиний ангийн хүүхэд мөн үү? Тэр манай ангийн хүүхэд биш ээ, миний найз. 你家有几口人？我家有三口人。Танай ам бүл хэдүүлээ вэ? Манай ам бүл гурвуулаа. 你女儿几岁了？她今年四岁了。Чиний охин хэдэн настай вэ? Тэр энэ жил 4 настай. 李老师多大了？他今年50岁了。他女儿呢？他女儿今年20岁了。Ли багш хэдэн настай вэ? Тэр энэ жил 50 настай. Охин нь? Түүний охин энэ жил 20 настай.